Эннээс муу зүйл байх уу гэж бодож байвал тийм зүйл байгаа шүү. Олон цус асгаруулсан тулаан бидний хүлээж байгаа. Би олон жилийн өмнө багийнхандаа тэднийг амьд авч гарна гэж амгарч байсан юм. Таныг амьд үлдсэн л гэж бодлоо. 3 дугаар салааны үлдсэн цэргүүд хаана байгаа? Бид хэд штэ. Трүч Коллер, би танай экипажийн шинэ туслах оператор байна. Танкын сургалт төгссөн үү? Гэр чинь тэр байна да. Би танкын дотор суудаж үзэггүй. Тэгвэл суугаад үзтээ. Би Африкт энэ муу сан германчуудтай байлдаж байлаа. Одоо би тэдэнтэй нутагт нь байлдаж байна. Басаад байхааргүй антич юу? Дайны хүнд цагт энэ үгээр дайрах байх. Их л устай газар та надад чамаас өргөн халах. Мөр зэрэгцэн тулдж яваа. Би өөрөө хийж үзээгүй зүйлээ чамаа хий гэж тушаахгүй. Цэрэг андууд шигэ зөрөгтэй бай. Удирдлага бэлэн. Гордо бэлэн. Грейд бэлэн. Бойд бэлэн. Грейд бэлэн. Билдэд галзаад галзаад муу нохон гүлгийг шүршээд өг. Урагшаа ажилла хийгээч. Чи хинт яах гэж ирсэн юм? Амдрал амгалан тогш. Чи бүхний юуг жайлгад юуг тарив хүмүүний ядраг. Би ч ялгаа байна. Удахгүй бүгдээрээ ялна. Гэхдээ ялахын тулд олон хүний амь эрсдэнэ. Өдөрт $1.35 хөлтэй ажил гэж өөр хаач байхгүй. Ийм сайхан ажил өөр хаач байхгүй. Өөр хаач байхгүй. Хаач байхгүй. Дайснууд ирж байна. Хэдүүлээ. 300 гаад юм байна. Тавуулхнаа 300-ийн эсрэг яаж байлдах юм бэ? Санаанд ногтороо үзүүлэх хийх боломж бидэнд байгаа. Яваад үзүүлээд өгцгөөй. Үзүүлээд өгцгөөй. Одоо хилэн